хоёлаа мэмэ өгөх үү? Эж мэмэ өгч үү? За, эж мэмэ өгье. Маа мама, мэмэ мэ. Маа. Та мама мэ. Яа. Мэмэ өгөх. Мэмэ өгнөх. Мэмэ өгөх. Мэмэ диштэй дэ тагнаа мэмэ яах гэдэг тий. За энэ намад нь мэмэ өгье. Мэмэ гарглаа. Одоо ээж төслөө та. Аа. За.
бүх зүйл ингээд өөрт нь зориулсан юм шиг хэмжээтэй өндөр наманд тохирцсан байхаар хүүхд амар дуртай таатай байд юм байлээ. Хүүхд өөрөө эргүүлээд хөгжих биеэ даах боломж нь илүү бүрддэг гэдгийг бас ойлгосон. Тэгээд энэ талаар бас илүү судалсан. Тэгээд энийг бол ерөөхдөө хүмүүс Монтессори хүүхдийн хүмүүжлийн арга, Монтессори тавилга ч гэж нэрлэдэг юм байлээ. Тагна ингэж зурхгүй. Хошиг энэ чихээ ичлээ штэ яраг. Ма. За зураар. Жинхэнэ ч юм таглаан угаасаа хошиг нь чигдэж ороод штэ. Өө, за за биш биш байхгүй болчлоо. За. Үгүй ингэ зур. Оо, тагнагийн гутлыг өрснэг юм. Гутлуудаас чим битэл нөрсөн юм штэ. Яг юм шиг тартай готл нэг готл те. Тогломын цөөлцсэн те. Тогломын цөөлц төлөөр цөөхөн тогломоор яг тоглолтын байна. Олон тогломтой байхлаар тоглож өгдөггүй. Виктор хайх таавар. Таарч. Бодтай гэх хүүхдийн тавилан комик авсан. Ортойгоо 50-руудтайгаа, хувцсны үлгүүртэйгаа ширээт байгаа юм даа мэлээ. Маш боломжийн үнээр ингээ олон ширхэг тавилга ирдэг. Манай гэр өвдлөхөр нөө хэмжээ маань тохирохгүйсэн учраас салгаа тавьсан байгаа. Ямар сайхан юм бэ? Тоо таарч тээ.
Юусч. Гүүрх үйлдэл яав хэлнэ. Мишээ мишээ. За эж нь юуг нь халдуулж байгаа. Оо цай их үү те. За. За өдрийн ол ингээд ийм сайдчихж байгаа юм даа бохон шүү. Хавраа ч анаа шүл гаргацсан сайдч тий. Оо бүгд төгөө гэж юм. Энд дэн за энд дэн мэ. Мэний. Миний дэйн. За одоо на ясаа болчих таа минь. Оо эдэнд тэндээ олон ялчаан зүгстэй юм уу? Thank you.